За баярлалаа. Тэгэр зэрэг энэ Улаанбаатар хотын нөхцөл байдлаа холбоотойгоор бид нар ер нь нэлээд асуудлуудыг л гаргаж тавьж ирсэн л да. Хэдийгээр хөдөө орон нутгийн тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүнч гэлээ гисэн. Тухайлхан бол энэ гэр ороолыг одоо хотын салхиныхаа доод тал руу налаах банхангаа чиглэл рүү одоо гэр ороолыг төлөвлөх тийм болцоо байх уу гэдэг ийм саналыг тавьж ирсэн. Тухайн үед Улаанбаатар хотын урлагуудын зүгээс энэ хотын дэд үтсийг нэгтрүүлэх ийм одоо хөтөлбөр ярьж ирсэн. Энэ бол байж хэрэгж таарахгүй гэдэг. Энэ тодорхой одоо Улаанбаатар хотын энэ дагуул хотуудыг байгуулах хэрэгтэй гэдэг ийм саналыг тавьж ирсэн. За цаашлах юм бол энэ оюутны кампусыг байгуулахтай холбоотой ийм саналыг тавьж нэлээд одоо эрчимтэй ажиллаж байсан ийм хүмүүсийн нэг юм аа. Тухайн үеийн одоо Ардсан нам шударгаас эвсэл засгийн эрх барьж авах үед одоо оюун гэрэл хэн болд сайдрын хамт бид нар Багнуурын одоо хуучин дивизийн тэр бүс нутгаар энэ оюутны кампус байгуулах тухай асуудлыг ярьсан. Ингээд одоо нэг төрийн бодлого бол тийм залгамж чанар байхгүй тгсийгэл одоо мартагддаг орхигддаг ийм зүйл л дээ. За цаашлах юм бол одоо Алтан уйг ерөнхий сайдаар ажиллаж авах үед одоо энэ хурлд сууж байна. Тэгээд энэ нөгөө Багнуураас нүүр Улаанбаатарт орж Улаанбаатар хотын утааны бохирдлын гээд байсан учраас нэг хоёр дагарт бол нөгөө зүүн талаас би хэнтигээс наашаа явдаг учраас энэ зам одоо том том машинуудаар нэц тараад болохгүй. Тэгээ энэ асуудлыг одоо тухайн үед бас тавьж байсан. Ингээд болвол бид нар 2017 оны 11 сард өдөр болгоны нэгдсэн чуулган дээр одоо хоёр ажлын хэсгийг байгуулахыг шаардж байсан. Нэг нь бол энэ оюутлын ордод Монголын эрх ашиг хангуулах асуудлыг одоо төр хороо байгуулж энэ ажлын хэсэг байгуулж асуудлыг авч үзье. За нөгөөх нь бол энэ Улаанбаатар хотын агаарын бохирдлын холбоотой асуудлаар өдөр болгон шаардаж ахчиж ажлын хэсэг байгуулсан. А тэгээ ажлын хэсэг байгуулад Баатар бүлэг гишүүнээр ахлуусан ажлын хэсэг бид нар байгуулад ингээд ажилд орсон чинь зэрэг нөгөө цэвэр агаар сангийн хөрөнгө мөнгөийг хэчнээн дэр бум төвөргийг завшаад алга болоод хүмүүсийн шорон оронд ороод алга болсон. Нөгөө утаатай дайн зарлах тухай асуудал бол ерөөсөө бүр ган хийх хүн нэгч байхгүй болсон. Ийм нөхцөл байдалд манай ажлын хэсэг үзээд хоёр одоо хуулинд өөрчлөлт оруулад улсын хурлаас мөн хоёр тогтоол одоо батлуулсан. Нэг нь бол засгийн газар руу одоо үүрэг чиглэл өгсөн тогтоол батлагдаад ингээд хөрөн зөвхөн засгийн газар бол одоо түүхэн үрсийг Улаанбаатар хотод оруулахгүй тухай ийм шийдвэр гарч энэ сайжруулсан түлштэй холбоотой ийм ажлууд. За ер нь одоо асуулт бол 3 минутанд багтдаг ихтэй өөр ихтэй. За хариулъя. За эрчим хүчний сайд санал юм уу те? Харуулх юм аа. Гурван минут шо. Хариулт нь 5 минут байгаа. А тайлбар хангалтгүй гэж үзвэл 1 минутаас илүүгүй хугацаагаар нэмэлт асуулт асууж болно гэж. А зөвхөн дэгэрээ асуулга тавьсан гишүүн төгсгөл нүг хэлнэ. Тэгэхээр одоо 3 минутандаа л багтааж асууна гэсэн үг. Нэмээд 1 минутанд авах боломжтой тэгтэй гэсэн үг. За. За Батэрний санал гэж ойлгох уу те? За. За одоо одонгийн цогтгөрөл гишүүн асуултаасаа.